Анх 25 жилийн өмнө иржсэн амт яг л тэр амтар хийвэрээ. Яг тэр амт. Ингээд хүүхд товчон ийм гоё 25 жилийн Монгол иж үзээгүй. Ирээд нагваад энэ халуун дотор нь бас хүүтэн мөслөг байхгүй. Тэгээд бэлтгэхийн дараа ингээд энийг хийхээр нэг л гоё ямар ч гоё амттай маш хитэн багш цагнаа бообти идээд хийдимээ дараад мах орж мудаа ногоогоод бид чинь бид чинь амтолох энийг идэл. Их эцгийнхээ захиасыг санаж яв. Ирээдүйдээ итгэж сур. Эрдэм номондоо хүчээд ажил. Өөрийгөө хайрлаж, ямар нэгэн юмнаас болгоомжил. Ямар нэгэн юмд бүү бард. Маш аяархан ярьж байв. Үгээд сэнэж бодож яв. Эсэ 2-3 хоногт дээр бийж тэр бүх юм бүтцээ. Аваад явна гэдэг. За. Арлын орн надад дотор хамаагүй устасан дорж болохгүй. Шалд мэдхэн барилдад юм байна. Монгол өхөө шалвэр юм байна. Хичээж ил үзээрээд. Нэг сайхан өдөр тэр сумогийн хүүхдүүдэд бүртгэж аав. 75 кг-аас дээш жинтэй. Метр 75-аас дээш өндөртэй. 16 хүртэлх насны хүүхдүүдэд бүртгэж авна гэсэн зар явсан. Тэгсэн би бүр хичнээн баярлаа. Тэр ер нь ээжийн совин байсан билүү би хүүгээ дандаа бүх болно гэж боддог байсан болохоор аав нь ч бүх хүн байсан болохоор бүх болчихсон гэж хүүгээ хүсэж байсан болохоор бүх болно гэж барыг ойлгоогүй л дээ тухайд сумогийн сургууль гэсэн болохоор сургууль сайн суралцаад ирэх юм байх гэж боддог байгаа байхгүй. Яг сумо гэж юу юм бэ? Ямар спорт юм уу, сургууль юм уу, юу гэж битгэж бодчихсон юм чи бид 6 тийм ээ. Морин дэлэн дээрээс л Японоос цэн хөгтөж тэр нэг өндөө бол тийм ээ тий. Яхраа гайхчихсан ийм их хөгжсөн, ийм их соёлтой, энэ их сайхан ийм одоо оронд яагаад одоо энэ спорт нь их дээр явах шиг хөөл нүцгэн те. Тэгэл энэ шавар нь юм хатуу энэ дээр ингээд давсцаал ингээд барил тэр нүцгэн ингээд хадгалж нэг юм гутал өмсөж байгаа болдог. Би ч одоо хэрэг дурлаад өчигд готлоо тайлчгаад гамсаа тайлчгаад нөгөө дэвжэн дээр нь очиад хөлөөрөө хэд ингээд гисэн чинь хөл хорсож ирж байгаа. Шүрэн гэж үргэлж. Би гайхсах. Яагаад наадах бүгдийг дуусгах гээд модороо зогсож байгаа. Идэж чадсангүйгээ зодуулаа үйлжсэн бүгдээр бүр барахгүй ингээд зодуулаа үйлжсэн дээ.
Ямар сонин орон бэ? Ямар сонин хүмүүс вэ? Яагаад ингэ тийм бол доо. Гэхдээ Монголд бол иддээгээ зодолж исэн байхгүй тий. Одоо ид чадахгүй нэг зодол тий. Томор идэх ёстой, хүчтэй болох ёстой. Тэр нь ажил. Тэгвэл би хэлжсэн. Тэгээд өлсгийн зовлонгоос идэхийн зовлон бол бас зүүч үе байна. Зүүч үеэс байдаг юм байна гэж хэлжсэн тий. Тарь хөдөлгөөл үүч шүү дээ. Мөргөлдөөл толгоо өвдөл тарь хөдөлсөн биш гэж маргаашны гэж мөргөлдөөл орцсон жимжиг бол ахаад мөргөлдөөл гарцсан жимжиг явж байгаа нэг тэгэл учраа мөтгөө явж байгаа тэгэл дасчихдээ шүү дээ тий. Одоо өдөрт 3 удаа өлдөг гэсэн шүү дээ. Буцкарыг хийгээг бол үнээр хэцүү тийм ээ. Тэгэл уйлдаг. Тэгэл бэлтгэл дуусаад ингээд сууж ах чинь тэгэл манай дарахнаа бүжээл. Умайна тамаад байгаа. Шиний төлөөж өглөө. Тэгээ хоёроо уйлж байгаа. Бэлтгэлдээ хоёр уйлж байгаа. Тийм. Нэг хүнд гэж уйлал, нэг уйлж уйлал. Тэгэл оройн цаахан болгоомлохын дээр хараад. Гэр Монгол ус хаана байгаа бол тэгээ зүгч гэж мэдэх олон өндөр байшин байна. Тэгээд тэр хавцаа байгаа гэж бодлоо юм. Тэгээд маргааш тэгэл дахиад нөгөө бэлтгэл эхлэндээ гэхлээр уйлждаг байсан юм аа гэсэн. Тийшээ унтахтаа. Хагхуу авраг тэр дасгал маргааш эхлэн гэхээр л би уйлдаг байсан гэж ярьж ирсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь эрэгтэй хүн бодоод уйлахыг батгаж чанга дасгалаа. Ер нь тухайд бол маш хүнд байсан л та тий. Манай хагхуу авраг бол уйлдаг байсан гэдэг. Бид нар бол уйлах бид нар зогтчихжээ гэдэг чинь бас тий. Тэг хаяад элчин сайд ямар хөө хүртэл зогтчихжээ гэдэг бол тэр уйлахаас л хүнд байсан юм болоо тий. Сүмогийн дэвжээрүү хийсэн монголчуудын анхны алхам амар байгаагүй. Шалгаруултанд тэнцэж Японд очсон анхны 6 хүүхэд агаар соёлын огцом өөрчлөлт, мэрэгжлийн спортын хүнд сорилт зочирдож тэд үгсэн хилэлцээд шүн дөлөөр оргосон байдаг. Тэд Монголынхоо элчин сайдын яамд өмгөөлөл ирэн үндсэндээ орогнон бүгжээ. Хүүхдүүдийн хойноос ирсэн дивжээний Оягата багшийг элчингийн байр руу оруулсан ч үгүй. Зөвхөн эхнэрийг нь нэвтрүүлсний зэрэгцээ. Сайдбэр хүүхдүүдийг зодож дарамтлах нөхцөл бүрдүүлснийхэн төлөө Оягата абугайг зэмлээд хүртэл авчээ. Удаан хилцээрийн дунд хүүхдүүд хэсэг хугацаанд элчингээс бэлтгэлдээ явах боллоо. Гэхдээ 6 хүүхдээс 3 нь Монголдо аргагүй бүтсэн байдаг юм. Элчин сайдын яам дээрээсээ би Бачаргал битэр буцаад сургууль дээр ирэх за болий гэдэг. За байралтыг гэдэг. Цэвгэн мөн яваад гэж байгаа байхгүй. Тэгээ дараа Монголдо сарын дараа багштайгаа ирээд цэвгниймийг аваад буцаа явж байгаа байхгүй. Оошимо бэрөө. Дараа нь Бачаргал маань диско буцаад хүнд өнө буцаа явсан. Тэгээд дискүн байна гэдэг нь юу юм бэ? Тэр зодуур юм уу, бэлтгэл юм уу, юу юм? Коерндэл
бэлтгэл бол хэцүү. Хэл мэдхгүй. Тэгээд дээр нь халуун жоохон бэлтгэл тааруу гэх юм бол тэгэл зодуулах бол зүгээр өдөртсөн асуудал. Та чинь тэгээд хүүхэд байхасаа ховдын сургуулийг дөргиожсэн хүүхэд. Тэгээд тэнд очиод тэр тийм даруу хүмүүст тэгэл зодуулах юм уу? Тэгээд яаж та тэр 90 омгоо тэр зангаа яаж дарсан? А энэ ертөнцид бол болохгүй гэж дарсан юм уу? Яаж байгаа юм тэр? Яг тэр зан энэ гардгийн билээ очиод бид нар чинь 17-тоо 18 жоо хүүхэд дөнгөж очиж байгаа юм тий. Тэгэхэд 16 хүүхдэрээ зодож байгаа юм тий. Сүмогийн дүрмд бол насаар дүүжсэнд төрүүлсэн ах учраас тэнд л гар үжлэхгүй зодуулах хэрэгтэй юм байна л тийм. Тэрийг мэдхгүй өний ахтар энэ нэг насаар дүү имэж нааша гар үрдэг ингээд очих нөгөө тийм балууд алаа ичтэй юм уусаа. Тэгэд байхгүй маргааш нь алуулсан л та тий. Бүх хөвгчүүдээр хүлүүлж байгаа л алуус хэд халуурчлаа зодуулсан. Тэгээд ер нь ойлгосон л за болий тий. Хүний оронд алуулах юм байна тий. Их гоё шудраг юм байна гэж ойлгосон л доо тий. Эсэргээр багш маань тэгж цуглуулад Кёкүшюзаны буруу чи бол чиний жилийн өмнө орсон бүхт гар хүрсэн байна. Чи бол зодуулах ёстой. Ахал зодж зодуулах ёстой. Тэгтээ бэлтгэл дээр бол өөр гэдэг байхгүй тий. За. Тэгэл дэвжэн дээр нь гараад нөгөө ганц хоёр ах тэр нөгөө 10 хүүхдийг чинь толгоогоор нь тэр хэдэн хатуу центэн дээр хитүү удаа давхар ачаал арднаас саваал намаа зодох нь байтгалт нь салгалтал наваа ичвэ тий. Тэгээд над савуулчаад маргааш нь халуурж нөхөр нөгөө тэр намайг хаал зодно би маргааш нь бэлтгэлээс савсаар гэдэг зүйлдээ нөгөө нэг Монгол аргаараа дэвжин дээр ашиг гачсан тий. Тэгээд манай том золтооны бүхээс тэр намайг чи сайн байна болж гин шударгал да. Та нар багасаа та хоёр маань барилддаг байсан юм уу? Тэр одоо багасаа барилд нусалт байсан. Ястаа нөгөө нэг дотор байрны хүүхдүүд нэг өстөр дийлээ урдл барилддаг байсан. Тэр үсгэл бид тэр носолж байсан. Хүмүн бас нэлээд томхон биетэй гарсан. 4 хил 500 та гарсан. Ерөөс ингэж харахад надад бол сэтгэд бууж ирсэн. Бүх хүүхэд болох юм байна гэж. Миний аав өөрөө бүх жанц ингэж Ховд аймгийн 1000 сүм. Тэгээд эмдгээс гараад хурч ирэхэд нэг ингэж задлаад хүн болгоо хардаг шүү дээ. Тий. Тэгээ харсан чинь манай аав шууд за мөн байна. Яг гин вэ. Бүхий удмыг өвж авсан хүүхэд энд л байна. Шууд хэлжсэн. Шууд гэсэн. Их баярлуулдаг, эргэн тойрноо их анхаардаг гэж эмээгээ баярлуулах гал нэг харахад тэр талгаа дээр эмээ гэл нөгөө харахад нөгөө талгаа дээр нь эмээ гэл нэг өөрөө тэгж хурдангүйж эмээгээ баярлуулах гэж тэгдэг байсан гэж та энэ тухай бас дурсан. За тэр бол 1000 сумын ой боллоо нэг. Тэгээ хүүгээ дагуулад очиж барилдуулсан чинь мундаг авч шидэлээд тэр одоо 14 мөр төвлөсөн баг та хүүхдүүдийн барилдсан шүү дээ. Хүүхдүүдийн барилд. Тэгсэн чинь нэг хүүхдийг эмээгээ баярлуулах гээд нэг амар том хүүхдийг ингээ өргөжсэн унчиж байгаа байхгүй нөгөө хүүхд нь юм хийчихгүй. Уг нь өргөд идэг. Өргө хайчих гад чи яад өргөд тийм байж хурдан мэхийг хаяхгүй яасан гэдэг дараа нь асуухад харуулж. Үгүй эмээ хаан сууж байгаа бод харж байгаа болоо гэж бодож исэн чинь нэмсэн чи унчижээ гэж. Тийм химээтэй хайртай. 오신마비야 Kyokushyuzan Төрлөөсөө зөөлөн цаа чанартай. Хажууд байгаа хүмүүсүүдэд маш их хайрладаг. Тэгээ тэднэрийгээ дандаа дэмждэг. Тэднэрдээ мэдхгүй мэхээ адилхан барилдах байгаа бөхчүүдэд зааж өгдөг. Өөрөө барилдах гэж бусад бөхчүүддээ зааж өгдөг байсан юм те өөрөө эд барилдаж байгаа үед. Тэр бол маш их гоё. Би энийг гайхтий. Тэр бол миний сэтгэлж буухгүйгээр шахам. Тийм мундаг. Тэгтэл бол Батаныгийн сэтгэл буунад би мэдж байгаа. Уг хүн нь хүүхэд байхаасаа ихтэйдээд тэрсүү бөгөөд маш
сэтгэл бол агуул илүү. Тэр сумогийн ордончин бол одоо хичнээн мянган хүн сууд юм бэ одоо. Замбрааг бол олон баг л гөгшүүгийн барилдаа нэг үсгэж бөөнөрдөг хүмүүсийг баг тэгж хэрдэг байсан шүү дээ. Гөгшүү гараад ирэн гүчэнд сумог ордонч зүгээр ингээд шуугаал яваад байдаг. Бид нар ч бас төрийнхөө талбайг барайл ингээд бас тэнд ч бас ингээд гайхамшигтай байсан. Анхнасаа сүмогийн гадал шингэн гарч ирсэн чимээ гарч ирсэн. Тэгжээд гент нэг одоо сэтгүүлээ хан телевизээр Монголоос нэг сүмооч чомдоо дүүрэг мек чом Монголоос ирж игээд тийм бахархаад тэгээ бахархаад тэгээд одоо за дээр үед монголчууд болоо японочдогийн дайлмаар эзлэмээр байсан чинь болохгүй байсан цунами гэдэг нэг учраас одоо цунами гатлаа гарсан хүн байна гэж би бодсон болох уу? Хүнд унна гэж тархинд нь байдгүй. Энэ хүнийг би яаж гоё яах вэ гэж бодсон. Тэгэл вакана ханаатай барилдах гал гарахт нь бидчихсэн. Чи яа гэм бэ хөшөө. Хаглаад идэлтэй ч гэдэгсэн. Тэгэл манай гарахтаа л явах надад яг юм. Яг хийсэн үү? Бас урамтай барилддаг байсан шүү дээ. Үзэж байгаа хүн нэг омогчдөг шүү дээ. Тий. Тэгтэл нь барилддаг шүү дээ. Kyokushyuzan を見ました。その前に若の花の足が出てましたので確認のためにありましたので行事軍配通りKyokushyuzanの勝ち。Унан гэж тархинд нь байгаагүй. Унган багийнх нь итгэлт нөхөр. Бүх андийнх нь энэ үнэлгээнээс илүү өөр юу? Kyokushyuzan D.Batbayарын хуурн нь шуугилсан. Их далай тэнүүн талын хоёр ард түмний элэг зүрхийг догдлуулсан гайхамшигт барилдааны багтам хямрыг илтгэх билээ. Сүмогих их өргөөний туурганыхын завсраар шагаах төдийдэл үнэхээр хүнд гэдг нь ойлгогдох. Энэ спортын бартаа бэрхшээл бүхнийг даван туулаад алдрын оргилд хүрч чадсан Kyokushyuгийн замналыг бид түүнээс хойш олон монголчуудын ялалтын ууханд ор мартагнаж эхэлжээ. Одоо харин эргээд санаж байгаа нь сайхан. Саад хүртэл нэг ааштай байдаг гэдэг шүү дээ. Тэр үеиг миний найз энэ тэр ааш нь мэхэндээ байдаг. Монгол тэр бүхин тэр гайхамшигтай тэр мэхийг бол миний найз бол өстой энэнийг адуу шиг хийдэг байсан. Тэрүүгээрээ бас Монгол бүх хэм бас нэг том тамгыг бас сумогийн дэвжинд бол дарсан юм шүү дээ. Номын жуулганаас эрдэм мэдлэгийн хоримтлал, үндэсний хоримтлаас их орны хөгжил, хоримтлыг зуршил болгоё. Үндэсний хоримтлалын хөтөлбөр голомт банк
гарах аялгауд дуунд уярч. Зөөлөн уянгалаг игшхийсэн эрч хүчийг мэдэрч. Тансан орчноос тайвширлыг амталж. Тайван амьдралдаа бүх аялгау нэмэрэ. Grand Royal Regency. Таныг Азиас анхудаа одоо энэ дивжээ өвлж авсан анхны тохиолдол гэж бид сонссон. Тэгэхээр танд баяр хүргье. Бид энэ удаа сүмогийн анхдагчдын нэг анхны 3-ын 1 Кёкүшюзаны тухай баримтат кино цуврал нэвтрүүлэг хийж байгаа. Кёкүшюзан Батбаярын амжилтанд тэгж хүрч чадсан тэр нууцыг та найзынхны хувьд юу гэж боддог вэ тэр нууцыг? Тэр үднээс өөрөө айгүйх даачилдаг л байсан л та. Ингээл бид нар чинь одоо өглөөний ингээд өнөөдөр бэлтгэл дуусчихар чинь тэгэл үдээс хойш юм уу бид нар нэг бол зурагт үзээд ч юм уу тэгэл байж байгаа. Тэгэхэд манай чи хоол мол идчихэд орой нөгөө дивжээч одоо ингээд онгорхоо байна штэ. Ганцаар юм хийгээд идэгсэн бохгүй юу? Бүгд нэг ядраад унчих штэ хэцүү штэ. Тэгэл өглөө бэлтгэлгээл бүгдээ унчих. Юм бол өдөр нь босоод нөрөө гоч дахиад бэлтгэлгээл барилдаас бэлтгэлгээл өөрөө ганцаар хамаагүй коросонд гүгөө бэлтгэлгээл. Тэрийг бид нар чинь 16 17 тоо ойлгохгүй. Ганцаар айгу хийж байгаа харагдах гэдэг юм яаж байгаа. Тэр үед бас ч буруугаар ойлгоцсон байхгүй юу? Анх бол. Тий. Тэгэл яг ингээд зургуулаа байж байгаа чи зургуулаа Яг 25 жилийн өмнө иржсэн яг тэр амтар хийвэрээ. Яг тэр амт. Ингээд хүүхд авчин ийм гоё 25 жилийн Монгол иж үзээгүй. Ирээд нагваад энэ хадон дотор нь бас хүүтэн мөслөг байхгүй. Яг итгэхийн дараа ингээд энийг хийхээр нэг л гоё ямарч гоё амт те. Маш хитэн багш цагнаа бообт идээд хийдимээ дараад мах орж мудаа ногоогойд бид чинь бид чинь амтолох энийг идэл.
Яг л 25 жилийн өмнө иржсэн амт яг л тэр амтар хийрээ л. Яг л тэр амт. Ингээд хүүхд авчин ийм гоё 25 жилийн Монгол иж үзээгүй. Ирээд нагваад энэ халуун дотор нь бас хүүтэн өслөг байхгүй. Тэгээ бэлтгэхийн дараа ингээд энийг хийхээр нэг л гоё ямар ч гоё амт те маш хитэн багш цагнаа бообти идээд хийдимээр дараад мах орж муудаа ногоогоод бидний цаана бид чинь намталх энийг идэл. Их эцгийнхээ захиасыг санаж яв. Ирээдүйдээ итгэж сур. Эрдэм номондоо хүчээд ажил. Өөрийгөө хайрлаж ямар нэгэн юмнаас болгоомжил. Ямар нэгэн юмд бүү бард. Маш аяархан ярьж байна. Үгээд сэнэж бодож яв. Эсэ 2-3 хоногт дээр бийж тэр бүх юм бүтцээ. Аваад явна гэдэг. За. Арлын орн надад дотор хамаагүй устасан дорж болохгүй. Жалд мэдхэн барилт идэл юм байна. Монгол өхөө шалвар юм байна. Хичээж ил үзээрээд. Нэг сайхан өдөр тэр сумогийн хүүхдүүдэд бүртгэж аав. 75 кг-аас дээш жинтэй. Метр 75-аас дээш өндөртэй. 16 хүртэлх насны хүүхдүүдэд бүртгэж авна гэсэн зар явсан. Тэгсэн би бүр хичнээн баярлаа. Тэр ер нь ээжийн совин байсан билүү би хүүгээ дандаа бүх болно гэж боддог байсан болохоор аав нь ч бүх хүн байсан болохоор бүх болчихсон гэж хүүгээ хүсэжсэн болохоор бүх болно гэж барыг ойлгоогүй л дээ тухайд сумогийн сургууль гэсэн болохоор сургууль сайн суралцаад ирэх юм байх гэж боддог байгаа байхгүй. Түүнд олгожээ. Кёкүшюзаны нэрийг барин ах дүүс нь болж ажилд орж амь зуулгандаа хүрсэн монголчууд Японы бараг муж болгонд байсан гэдэг. Аялал жуулчлал, өвчин зовлон гээд Японыг зорьсон үе түмэн монголчуудад хүргэсэн түүний сэтгэлийн болон эд материалын хэмжээг мөнгөн дүнгээр нь мэдээж тухайн үедээ хинч тэмдэглэж үлдээгүй. Харин Кёкүшюзан хөгжил сангаараа дамжуулан бараг сум болгонд дахих түргэний тэрэг, сум бүрт хүрсэн зудын тусламж, үе олон бараа таваар, сургууль цэцэрлэгийн барилга, зон олны талархлаар энэ бүхэн хэмжигдэнэ. Энэ бүхнийг ч бид хэдийн мартжээ. Цод болсон чинь 20-30 цуваа. Дүүрэн одоо зарим нь өвс ачсан, ховцос ачсан одоо гурил цай цагаан будаа ачсан одоо тийм цуваа хөгшөөзан сангаас гисэн. Би тэрийг явж яхад би нөлөөс гаргаад зогсож ирсэн. Тэгээ тэрний дараа би миний төрсөн нутаг Ховд аймгийн мянгат сумд болон бусад одоо усын сумнууд, ховдын сумнуудад бүгд нь түргэн тусламжийн машин өгч яхад би маш их баярлалаа. Яагаад гэвэл түргэн тусламжийн машин тэр ээж төрж байгаа шүү дээ гэж бодогдъё.
сүмогийн холбооноос хүртэл загнуулж ирсэн те. Энэ нөхөр одоо Кёкүшюзан гэж нөхөр гарч ирлээ. Энэ нөхөр бэлтгэлээ хийхгүй. Кёкүшюзан сан гэж байгуулсан. Тэр нь баригдчихсэн. Тэгээд нөгөө тэнд Монгол руу нөгөө тэгэл түргэн нислэмжийн машин, галгаванди машин хаана байна те. Монгол руу хандив мандив юу байна. Тийм л ажлыг явуулж байгаа. Сүүлдээ бүр итгэмэргүй парламентын тагим руу яваад хахад парламентын ордны нэг давхард нь миний гутал байж байгаа. Солилцолтой орж өмсдөг гутлын зорилт байж байнга ирдэг. Яаж хөгдөд сурах уу? Яавал ингэж одоо оюутан солилцоо тэгэл дээр нь одоо ямар одоо хандив тусламжийн Монгол руу ачуулах нь юу вэ гэх. Тэгэл 100 болон гутал тэгэл 100 бодвол хүндрэлэн гутал дээр би их өөрийгөө их л тийм юу гэж боддог шүү дээ. Мөнгө бол их мөнгөтэй гэж боддог юм уу? Одоо би туслахгүй болдгоо гэж боддог юм уу? Одоо яагаад гэдэг юм бэ? Тэгэл гараад хүүхдүүдгээд унтчих тэгэл унтах цагаар гараа бичнэ. Хэд нэг хайж аваад мөнгө цуглуулаад тийм бүх аймагуд руу одоо өвс ачуулаад те. Ийм уулаад. Тэр чинь бас хэдэн зуун мянган доллар молор ийм уулаа шүү. Зүгээр нэг юм биш те. Тэгэл 100 гаруй сүм дээр худаг гаргасан шүү дээ. 100 гаруй сүм дээр худаг гаргах худгийн янзлах сүмүүд гэж явуулаад бичээл нэг айхтар тэнд нэг том бизнесмен байгаа юм шиг. Цаасан дээр ингээл хөтөлсөн. Нэг л тэгэл цаанаас л тэгэл Монгол тэглэхтэр л тэнд л бие хөдлөхгүй болохгүй гэж боддог юм шиг байна. Тэгэл гүгээд идвэсэн тийм. 10 цастай бол 10 цасыг 90 тэгээд 10 тишин хуугаа тавьчихдаг хүн шүү дээ. Энд мөнгөндөө болно шүү дээ. Энэ бас ингээл нэг жоох юм олох юм бол заацгач. За. Ёнтой тахал ингээл хуугаад явчихдаг. Би хүүгийнхаа нөгөө амьддаг нөгөө өрөөд нь ингээд шатаар ингээд өгч шатаар ингээд дөр хураалгатай юм би захаа махаа юм байдаг. Энэ юу юм бэ батан гэж. Нэг ий затлах зав байхгүй. Хүн дасгал хийгээд завгүй бүгдээрээ надад баяр исэн. Хүмүүс зарим нь уудлаад алтан цаг гарч идэ, тийм гарч идэ, ийм гарч идэ гэж зарим доктортой мөнгөч байж идэг гэж байна. Тэрийг батан авах завгүй. Тэгэхээр тийм шунд гэдэг үг байдаг. Тийм үгийн сан бол одоо манай хөдөө үгийн сан байхгүй. Та бол түүгээ бол маш их хайранд тээж, төрүүлж, өсгөжээ. Хайранд өссөн хүн л эргээд хүнийг асар их хайрыг тэр их авсан хайраа бусдад бас өгөж чаддгийм байна да гэсэн ийм л сэтгэл бол маш ихээр төрж ин л да. Хайр гэдэг бол дэлхийн хамгийн нэг номер юм. Ерөөсөл ер нь бол хайр гэдэг чинь хүүхдийг асарч хүн хийн тэгээд гэдэг чинь бол хайраар л хийгдэж байгаа. Хөдөлгөөн болгон хоолыг хийж гисэн ч хайраар. Гэхдээ ерөөсөө хайр илбэг бол зовдгүй юм байлээ. Найзынхаа тэр эд уртай дархан хийдэг байсан гэж тэр харагдах уу? Харагдсан шүү дээ. Харагдах уу? Харагдана. Тэр 200 гаруй хийлтэй хүнийг ингэж л ганцхан гараад ачдаг байсан шүү дээ. Хүн ингээд газраас дээр ингээд орондоор хөвч байгаа шиг ингээд тэр итэл ингээд дэш яаж ундаг байсан шүү дээ. Тэрийг одоо ингээд ирээдүйд бас нэг бөхөлж байгаа залуучууд бас нэг нэвтрүүлгийг харуулах нь бас үнэхээр л бас нэг Монгол хүн гэж бас мундаг юм а гэдэг хүнийг бас нэг огшохоор бас нэг тийм их олон барилдаанууд нь бас байдаг шүү дээ. Нэрмэстэй олон удаа үзчихсэн үү ер нь огшиж. Хүн тэгэл ингээд Монгол хүн чинь тэр дундаа миний найз тэгж барилдахтаар би омгшихгүй бол тэр хин омгшихгүй дээ. Гарч ирэл найзгаа алгадаал хэвээр. Чиний мундаг байшаа миний гэж. Эхний их дэлгүүр гэж энэ нэрийг Японы ард түмэн өгсөн багтал. Гэхдээ яг сүмогийн ертөнцид яг танаар анх орж ирсэн. Танаар дамжиж орж ирээд одоо сүмогийн мэх гэж бүртгэгдсэн хэдэн мэх байдаг вэ?
45 мэх үед ирэн сүмогийн ирэн түүхэндээ хийгдэж байсан мөхнүүд тийг санаж байна. Монголын мөхчүүд би орж жишээл нэг бахан барилт дараа манай давгаа маань орсон хагхуу орсон тэгээд өөр мөхнүүд гараадсэн лээ тий. Гараачаа тэгэл янз бүрийн мөхнүүд гудтаа гэдэг бүсүүлд нь 50 жил хийж байгаа юм, 80 жил хийж байгаа юм, урд өмнө хийж байгаа юм гэхэд орсон тэгээд нөгөө хийж чадхаа болоод мөхний тоог нэмсэн л дээ. Тэгээд 88 болголоо да. Тэгээд хамгийн олон мэх хийсэн бүх тэгэл мөхний хэлхүүр гэж нэрлэж ирсэн болов уу гэж боддог шүү дээ. Монгол хүн хөл маш сайтай. Их тулгууртай гэхүүд. Энэ тал дээр Япон хүн их сул. Кёкүшюзан мэхний их дэлгүүр гэж нэрлэгдэх хүртлээр сүмогийн түүхэнд олон сайхан мэх хийсэн. Тэр мэхнүүд танд ямар санагдаж байв? Хэцүү байсан шүү. Яг юу? Яг юу хийж ямар мэх ирэх нь мэдэгдэхгүй учраас шууд дайрч болдоггүй байсан. Тэгээд одоо тэр бараг болох Японийн сумо гэсэнд нь одоо Монголын сумо болж байгаа шүү. Тэгээд бид нар бол тэр холоос хий холоос баслыгад бодоод бид нар одоо халимд байх гэмээс бахархдаг сумо гэсний бол одоо Монгол яслаад авсан байна гэхэд л за бас ингэ төрүүж болдсон шүү гэдэг хүмүүс Монгол хүн хажууд хэлж ийсэн бол манай хөгшөө бол нэг за нэг 2 төрөө бол байсан. Зүгээр өлгөн. Тэгэл миний өгсөн чинь өглөө ингээл гарах. Өнөөдөр мосошимаар одоо арилтна ял юм. Тэгэл би өглөө бас бол ариулдаг байхгүй. Йоо. Гараа өргөө манайхаа сууч. Тэгэл би ариулж ивэл за өнөөдөр миний өгснэг Монгол хүү ямар гэдэг чи миний өгснэг зүгэлтэй тэр Монголын гайвштай юм хийж хийгээд хэлээд. Тэгэл өдөр такана ана эдгээр чинь сүултэг хөшүүтэй барилдаас айдаг байсан шүү дээ. Ингээ бэргээд барьж авч чадахгүй. За бас ингэ төрүүж болдсон шүү гэдэг хүмүүс Монгол хүн хажууд хэлж ийсэн бол манай хөшөө бол за нэг 2 төрөө бол байсан. 2 төрөө бол байсан. Зүгээр өлгөө. Номын жуулганаас эрдэм мэдлэгийн хоримтлал. Үндэсний хоримтлаас их орны хөгжил. Хоримтлыг зуршил болгоё. Үндэсний хоримтлалын хөтөлбөр Голомт банк. Зүрхний хүнээс гарах аюулхут дунд уярч. Зөөлөн уянгалаг игшхийсэн эрч хүчийг мэдэрч. Тансан хөрчнөөс тайвширлыг амлалж. Хайрын үнэлбэ бүх аюулгүй нэрээ. Grand Royal Regency. За энэ гэр бол одоо манай ээж маань аав ээж хоёр, миний эмээ өвөө хоёр одоо 1931 онд л өөрийнхөө гараар Ховд голын бургасаар хийсэн гэрн
Тий. Тэгээд энэ хоёр маань хоёлоо одоо хэдэн жил 86 жилийн өмнө бариад амьдарч байгаад хоёлаа сайхан амьдарсан. Олон сайхан хүүхд төрүүлээд их сайхан амьдарч байсан гэрэн байгаамаа. Тэгээд хөдөө ингээд ишиг тугалны сарвч болцсон тэнд явж явах тэр нь хүн явуулаад цоглуулад бүгдийг цоглуулж аваад тэгээд авч ирээд барьсан да тий. Одоо их цаг аргуу ингээд ажилласан одоо хатуу дүрм журм сахисан тийм 14-5 жилийн амьдралыг туулж явсан учраас тэгэл Монголд л харих юм бол би Японы иргэн болохгүй Монголынхаа улаан паспортыг өртөлөөл эх орондоо очиж тэгс нөгөө хэсгэж гисэн ээж минь сэмэрхэж гисэн гэр мэн гэж ядсан шүү дээ. Тэгэл гэрт сайхан амьдрах юмс гэж боддог гэсэн. Зодог тайлныг тэгвэл хэлэхэд яг тийм амархан ингээд зодог тайлныг хэлчихэж байгаа тийм. Тэр сүмо миний хувьд бол яг сумо гэж юу юм бэ гэдэг мэдэхгүй очсон. Тэгээд яг тэндээсээ тэгэл үлдээл 14 жил 5 жил тасралтгүй барилдаад зодог тайлах болсон тийм. Тэгээд зодог тайлахад тэгэл ямар ч аавын хүү тэгэл нөлөөс тэгэл гардаг. Дахиж одоо энэ барилдан дээр барилдахад ямар ч боломжгүй ингээд энэ миний сүүлийн барилдаач юу гэл те. Юу байсан шүү дээ. Бас л нөгөө гинт болохоор болсон шүү дээ те. Тэгэл бид чинь барилдаж ийсэн тэгэл бас ийгүүл юм байлээ. Тэр бөө уулаа малан босоод айгүй хэцүү байсан л та. Өөс урд оройн баг оройч шүнжэнгөө уулаад бөө юм болоод янз янз ярьж өөрөөл айгүй сонир юм билээ. Нөгөө гинт болсон тул та бас тэгсэн л дээ. Яг ингээд жоохон ингээд юу тийм бэрэг нь хараад ч юм уу. За болох гэж юм да гэж бодвол бас арай өөр шүү дээ. Гинт болохоор болсон чинь. Яг ид барилж ийсэн үедээ тэгчээр айгүй сонир байсан. Тэгэл оройноос нураар тэгээ шүнжэнгөө л үүлсэн даа. Нэг л одоо юмнаас ингээ хагацаад бүр салж байгаа юм шиг. Айгүй юу шүү дээ. Тэгээд уусаач нэг спортоор суучин тийм нэг уусаад тийм нэг юу сэтгэлтэй шүү дээ. Хараад бид нар чинь том биетэй мөрдлөө айгүй тийм нулимс султаад юм асуу тийм маш. Намайг одоо сүмогийн холбоо удирдлага манай одоо сургуулийн удирдлага нийлээд манай намайг ч гэж инкват цэвгийн бид гурыг Японы иргэн болооч тий. Японы иргэн бол та нар л анхдагчуд. Тэгээ Японы иргэн болж Японд амьдар бүх одоо эдийн засгч тэр одоо бүх эрүүл мэндийн даатгал бүх одоо тэтгэвч нь хангалттай нэгсэндээ маш өндөр цалинтай тий уяагаадаа гэж чинь маш өндөр одоо 10-20 мянган долларын цалинтай ийм одоо улсын иргэн болох хэвээр. Би болохоор өгүүгээд нэг улаан паспортаа өөртлөөд задгаалал Монгол руу нисцсэн. Тэгээ намайг тэнийг нөхөрөнө гэж бодчихсон ярьдаг өстэй энэ Кёкүшюзан тэнийг нөхөр. Монголд ч бол өстой нэг хамраараа газар шаана. Тэгээд их тэр харамсахтаа одоо ингээд нэгэнд явчихж байгаа юм чинь. Зодгоо тайлаад сумод үлдээгүүл бол баталгааг болчихж байгаа ингээд явчихж байгаа одоо ингээд хайрн залуунаас хайрн нэртүр хайрн хөдөлмөр хайрн өдий хүртэл яваад тэр Япон улсын иргэн болоод Японы сумогийн захирал болох эрхийг авсан байхгүй би болно 30 машинд барилдсан 58 машин барилдсан шүү дээ тэр эрхийг хэрэглэхгүйгээр хүчинг болгоод ингээд нисчлээ гэдэг тэгээд ниссээд яваараас тэгэл намайг талгас зэрэг үлдсэн байх тэгээ энэ их орондос их орон маань сайхан хүлээж авсан. Тийм ээ.
Кёкүшюзаныг эх орн нь сайхан хүлээн авсан. Бүр халуун дотно. Тэрээр ирсэн даруйда Улсын Их Хурлын сонгуульд тухайн үедээ хамгийн олон саналаар ялалт байгуулж байсан. Кёкүшюзаны улс төрт орсон нь заяа тавилан бас нэгэн том шинжлэл байжээ. Юу вэ гэхээр сүмогийн дивжэнээс их хурлын гишүүн болсон ердөө 2 хүн байдгийн нэг нь Даваагийн Батбаяр. Нөгөөх нь мөн л тэдний дивжээний Япон бүх юм билээ. Нөгөө дээгүр Кёкүшюзаныг улс төрт ороход шууд нөлөөлсөн хүн бол тухайн үеийн Японы ерөнхий сайд Кейзо Обучи юм. Түүнтэй дотн нөхөрлөж явсан Обучисан Кёкүшюд хандан аминчлан захихдаа Япон хүн сүмоогоос гарахтаа тоогооч юм уу бие хамгаалагч болдгоос хэтэрдэггүй юм. Чи харин хэлний мэдлэг боломжоо ашиглаад сургуульд сур. Бүр Васада их сургуульд ор гэж ятгажээ. Энэ дагуу Кёкүшюзан Васада буюу Японы шилдэг их сургуульд тэнцсэн байдаг. Энэ явдлыг олон нийт дэмжин шагшиж харин сүмогийн холбоо бэлтгэл таслан сургуульд сурах нь хэмээн донгодоод авсан байдаг. Эх орон дээр л сонгуульд өрсөлдөөл Сонгинохайрхан дүргээс дүүрэн дэмжээл наваа ингээл гişүүн болгол ингээл алган дээр ингээл хөнгөрөл дээш гаргаад өгсөн тийм. Шоконд орох юм уу тэнд яг тэр огт байгаагүй. Зөв ганцхан зүгээр сумуудрыг барилдчих юмсан буцаад нэг ганц барилдчих юмсан гэдэг л зөв санаал те ингээл сумуу зэлэнхтэй нэг морь хордон морь ингээл нэг огшдог шиг тийм хүн байсан л да тийм. Мэргэжлийн зууд эргээд барилдах дээр бол энэ боломж болно. Барилдах гэсэн юм байхгүй ингээд зодгоо тайлж байгаа. Тэгээ их сонь тэгээд зодгоо тайлаад ингээд ахиж барилдахгүй шүү гэдэг. Огт одоо ахиж барилдсан ямар ч бүх байдгүй. Тэгээ эргээд би яг тэр дэвжин дээр цэвгэрийн бүсэлт гаргасан байгаа тийм. Энэ эцсийн барилдааныг тий сүүлийнхаа барилдааныг та нэг хүнтэй ихтэй хүн болгон хүүхчж байгаа ч юм уу нэг бол сүүлийн барилдааныг тэр үе тухайн үеийнхаа одоо аврахтаа ч юм уу хүндэлж байгаа тухайн хүнийг ингээд заавал гэж захиалж гууж хийдэг. Анх удаага монгол хүн цэвгэрийн маань одоо миний найз зодгоо тайлахтаа тэгээ сүүлийн барилдааныг Кёкүшюзан хийе гэсэн байна тий. Тэгээ сумогийн холбоос гайхаад гүйчид манад Кёкүшюзан бол манад энэ дэвжин дээр барилдаа зодгоо тайлсан хүн учраас болохгүйг нь асууя гэд болцсон эргээд нөгөө дэвжэн дээр гарах аюу хэцүү юм шиг л. Яг багшуулаад үлдсэн хүн гаруул болд юм билээ. Бүр сумогийн ертөнцөөс гарсан хүн болоод хэцүү. Тий. Тэгээ яаж зөвшөөрсөн? Одоо тэр сумогийн албаны одоо ерөнхийлөгчдөр би өөрөө орсон. Ингээд яана ингээд одоо ингээд Кёкүшюзан Батбаяртай ингээд хамгийн сүүлийн ингээд нэг ганц сүүлийн барилдааг хийх гэсэн юм аа гэдгсэн чинь айгүй тэрэн дээр айгүй дэмжлэг өгсөн. За тэгэл би тэр дор нь уцтаал. Миний одоо зүүдэл ихэнх зүүдэл тийм байлээ шүү дээ. Зүүдэл холондор буцаал одоо сумууд очиж барилдаж байгаа тийм. Барилдаад яг гүйжэл хоцорчдөг тэгээд загнуулж байгаа. Дандаа нэг сумууд нэг тийм зүүдэл их зүүдэлтэй хизээч тийм сумууд ахиж дэмжиндээ гарахгүй гэж боддог байсан. Тэгэл тэр дэмжиндээ цэвгэнэм дэгж өсөөл гарсан. Яг бод тэр яг барилдал цэвгэнэмтэй яг дэмжиндээ нэг үзэгчдийн гадуур гарч яг дэмжиндээ цэвгэнэмтэй яг барилдсан. Тэрнээс ч би тэгэл энд байсан нэг тийм огшдог байсан тэр юм байхгүй болсон. Их гоё болсон. Тэгээд цэвгэнэмтэй баярлдаг тийм. Найдаа үнэхээр баярлсан шүү.
яг 25 жилийн өмнө цэвгэн инкод бид гурав Оошима уяагаад Оошима захирал ирж аваад Японоор бид гурыг хөтлөө авсан юм байна 25 жилийн өмнө. Тэгэд 25 жилийн дараа яг өнөөдөр гарахад одоо ингээ сая 2 хоногийн өмнө бид гурыг нөө хөтлөгдөж авсан гурын маань цэвгэн маань өөрөө Оошима уяагаад болчихлоо. Энэ л надад их сайгүй тийм их сайхан их гой санагдаад байна тий. Кёкүшюзан амжилт гаргаж барилдааг бол одоо үеийн одоо Монголын дөрвөн авраг залуучууд одоо тийм хаалттай амжилт гаргахгүйсэн болоо гэж боддог. Өнөөдөр нэг монгол хүн улсын цолдог болоод үзчихлээ шүү дээ. Одоо цолдог болоод үзчихлээ. Болдгийн байна болчихлоо. А дараагийн залуу очингуудаа одоо би тэгвэл бас нэг үзүүрлээд ахиулээд үзүүрлээд үзье. Тийм ээ. Тэрний дараагийн зүйл очингууд би төрлөө би аврах бол. Энэ л анхны том шатуулсан гэдэг маань энэ хүний түүхэн гавьяа мөн тийм үү? Тэгэл миний найз чинь тэр сумогийн ертөнцийн Монгол уухийн алтан шатны тэгэл анхны суур анхны гişүүрэл тавьж гисэн юм шүү дээ. Анхны гурваас хоёр төлөсөл төрүүл цолон төрсөн. Тэгш бас амжилт гаргасан. Тэгээд одоо мэхний ихтлгүүр гэдэг нэрийг бас Японд сумоос авсан гаргаж тээ. Энэ бол одоо яагааргүй энэ одоо таны одоо тав ерөөс дарахлагдсан тав дараа хийсэн. Тэгээгүй байсан бол өдөрт бис биднээс ингэж бас амжилт гаргаагүй. За дээр нь баруун нэгэн орчиж чадахгүй байсан. Бис бод инкват дэс хуйлдаг. Яг ингээл инкват үлцүүс би буцаж шүү дээ. Тий. Тэгэл бид тэр чигээрээ явсан бол тэгэл Монголын мөхчүүд ахиж Япон руу хил давж авахгүйсэн болов гэж боддог тийм. Тунгааж илүү хаана. Тийм. Тунгаа залуучууд дахиж тэнэс аваагүй. Дахиж аваагүй. Тэгээд нэг ирээл зүхтаал тэгээд дахиж тэр хүмүүс нэг ч хүүхд аваагүй тийм. Миний их сонирхолтой би ч одоо тэгээд боцох шээсээ өгч штэ. 15 настай. Тэгээд долоолоо ирсэн. Тэгээд олон багш нар ирээд сонгох хүүхдээ сонгоо авцсан. Тэгээд би ч одоо маргааш буцах гээд билет авцсан. Тэгээд аав руугаа ирээд за би ингэж ирээсөө Монгол буцлаа. Тэгээд одоо та надад одоо олимпи би одоо олимпиад явуулж болоо. Одоо сайхан багш бэлдээ байж байгаа. Одоо маргааш би явлаа. Яг өдөрөндөө буцаад тарьчихсан. Тэгэл тэр үед манай Батбаяр ах тэгэл Токиод байсан тэгэл нэлээд бас олон багш интервью яриад. Тэгэл манай багштай холбогдсон юм байна. Монголын одоо энэ дархан аврагын хүүхд одоо олон дөрвсөн ийм хүүхд өний хүүхд энийг сайн болох хэрэгтэй. Юусэн багш нь байж байгаа 11 цагийн үед очино. Гэж байна. Тэгээд утас турлаа авла хурдны замдар аваар гарсан. Очиж чадхаа байлиг нөгөө захирал. 1 цагийн үед дахиад утсан чинь одоо нэг хүн очино. Тэр даваа жаргалыг аавна. Эхлээ маглагдах юм багтар залуу гэрээд ирлээ. Тэгээ одоо аваад явна гинэ. Үгүй. Энэ хүүхд Монгол, би Монгол. Монгол хүн гэрээс харанхуй шөнө хүний хүүхдээ гаргадаг. Миний хүүхдээ ялгаа байхгүй. Ууган тэр Оошин багш өөр нэг багшаар ярьсан баг. Тэр багш уцаа аваа гэсэн. Тэгээ манай багш уцаа аваад. Одоо бараг л одоо хэдэн цагийн хооронд хувь зээ төөрөг өөрчлөгдөж байгаа. Шөнө саянараа пати гэдэг чинь тийм цайлга болж байгаа. Тэгээ намайг дуудаад чадгаа яриад үгээр чаднаа л гэсэн. Тэгээ сонгогдсон. Тэгээ үлдсэн баг. Тэгээд тэгэхээр Батбаяр бас Оошин багш тэр үед яг ингээд их зэгтэй бол бас яриаггүй тий. Оошин багш өөр багшаар яриад
Тэр хүн нуцаа дахиад нэг багшаар яриаггүй байсан бол тэгэл өнөөдөр энэ хахгүй гэдэг хүн одоо энэ мэрэгжлийн сүмогийн ноён оргил Монгол хүн шүү дээ. Гарсноо гараа гэнэ. Мэдхэд таахад хэцүү тийм ээ. Дээр үйдэ тулда том тулда дан айында анхнасы кен орхог яд асуудаг юм байсан гэж. Тэгээ манай бол хотер жангараас нэг одоо шарын 6012 баатарнууд дайлдахар байлдахар довтлаа гарч явсан чинь тэгээд күндгарта сааварн алдрбог жангарын зүн дөрөд ирээд мэргэдэл. Тэгээд эм болох дайнд айнд төрүүлж нэмэг орох зөв өгөд зөв шаарилт гэж ярьсан болж байна. Тэгээд жангара жаа гэсэн. Тэгдгэр нь бол яна яхла Kyokushyuzan одоо тэгээд ардан бол зөндөө л алдартай л сүмогоос дахулсан хүн шүү. Одоо Kyokushyuzan-ыг би энэ цагаа баатар гэж бодно. Basay zambatu vandurun deldülüsün Bumbin sağan ırgan ayındır ver termeneksin Termin min kadarla unyavlaksın Unyuğen arsalangen soya yuvar keveleksin Mala yuvan şiler şirdede macım malın tasarım geleksin. Ийм сайхан бэртэй гэж боддог. Яг л миний баясаа үнэхээр гайхамшигтай. Хүмүүс намайг явж итэл одоо телевиз харж байгаа ард өмч мэдл. Баясаагийн ээж явж байна, баясаагийн ээж нь явж байна хүн бодлоо. Та хоёрыг адилхан. Тэгдээ баясаагийн ээж явж штэ гэдэг. Лээ болохоор энийг ерөөл гэж бодож байгаа юм. Ер нь уур дуртасны ерөөлөг байдгийн байх. Тэгээд одоо би ээж аваа хоёртойгоо амьдэрдгээс ч бусна гараад. Бид гурав өхөр дахиад могоо гурав эсэ. Одоо яг миний бээр батаны бид гурав өхөр дахиад могоо гурав. Тэгээд одоо эдний манай баясаагийн ээж аауд нь дандаа өхөр дахиад могоо гурав. Нэг төгс сонссон хурмаа хийчгээд тэгээд та хоёр энэ гэртээ байж гал голомтоо үсгсэн гэж сонсч байсан. Тий, бэлгшээгээд бас энэ сайхан хүмүүстэй ийм олон жил те ингэж амьдраад ийм олон хүүхэд төрүүлээд ингэ сайхан бүх хүүхдүүд нь эрүүлэх сайхан өсөө те ийм сайхан амьдралыг авч авсан гал голомтын залга үр садн би юм чинь тэгээд мэдээж утга учиртай байж таараа бас их хөнгөхгөн амар тэгээд хоёлоо гэр бүл болоод хоёлоо яг амьдрахтаа яг энэ гэрийг хоёлоо хотод барьчиж байгаа юм тий. Хотод барьчаад яг эндээ хоёлоо нэг бараг сар гаруй хоёлоо амьдэрсэн шүү дээ чинь тий. Энэ бүхэн маань таны өвөө эмээгийн л үеийн бас тавлууд. Тэглүү байх тий. Тэгэхээр одоо 80 жилийн түүх бол явж байгаа. Тэгээ энэ хоёрын маань хүүхдүүд маань хүртэл та бурхны орон заларч байна гэдэг. Энэ сайхан багтаамжтай өргөө гертан энэ сайхан багтаамжтай хүнтэй уулзж байгаадаа их баяртай байна. Тэгээд багтаамж гэж юу юм бэ ер нь? Би л энэ багтаамж амьдралаас төрж гарсан тэр хөв заяа юм болов уу гэж боддог тий. Бурхан заагаад гэсэн хөв заяа. Тэр хөв заяан дээр нэмхэн тэр өөр хүүхний хичээл одоо зүтгэл тэг хөдөлмөр одоо Японууд одоо үцэба гэж ярьдаг тий. Чиний шүтэж явах мандшир бурхныг дэвтэрт чинь наав. Хараад залбирч яв. Энэ бурхны зүрхэн тарин мараа базаанади. Энийг заавал чийжил. Үргэлж уншиж яваарай. Бурханд шүтэж номонд залбирч яв. Тэгвэл 9 хүсэл чинь биелнэ. Дотроо ухаантай, доороо сууртай яваарай. Баримтат хүргийн маань эхнээс хөдөлсөн энэхүү гайхамшигт сургаал мөрөөдийн учрыг үзэгч та бараг олсон болов. Энэ бол Kyokushyuzan-ы ижи хүүгээ Японыг анх зоригт нь өгсөн тэмдэглэлийн дэвтэрт Монгол ээжийн сэтгэл ухааныг нийтгэн хичээнгүлэн бичиж дайж явуулсан зүрхний захиас. Зүрх хайраас нь ундарсан сургаал учраас түүнийг нь ягштал дагсан хүүн мөн л зүрхнийхээ дуудлагыг дагаж
хайр түгээсэн хүмүүн болон төлөвшжээ. Монгол товчоон туурын эрхэм зочин болох хүн болгоныг энэхүү хайр хэмээгч дагалдаж, хайр хэмээгч доторлож байгаа нь учиртай бизээ. Хэн нэгэн эхлээд хүн болж, дараа нь бүтээж эхэлвэл жинхэнэ бүтээгч болж чадна. Үүнийг л бид эрж хайж, үүнээс л бид гэрэл хийгээ олж авсаар. Кёкүшюзан Батбаяр бол сүмогийн ертөнцид бас нэгэн сайхан найз нь бас онцолж хэлэхдээ Кёкүшюзан Батбаяр бол сүмод хүрэх замыг тавьсан хүн. Тавихтаа их өргөн сайхан замыг тавьж өгсөн. Тэр зам дээгүүр олон сайхан аваргууд мөрлөж төрсөн гэж их сайхан хэлсэн. Өнөөдөр ахаад надад юу мэдрэгдэж байна гэхээр тэр зам зүгээр бас нэг ингэдэм юм шавдсан ч гэдэг юм уу, том өргөн гэхээсээ илүү одоо ээж хүү хоёрын маш их тийм хайраар сүлэлдэж бүтсэн бас их том зам байсан учраас энэ зам бас их өвөөчтэй байжээ гэдэг ийм бодол нэмж төрж байна л да надад. Тэгэхээр нийт үзэгч түмэн, нийт Монгол түмнийхээ өмнөөс бол танд үнэхээр одоо баярлж талархаж байгаагаа хэлэх нь зүйтэй байхаа гэж бодож байна. Баярлалаа. Тэгэхээр энэ эхийн хайр чинь өөрөө дэлгэр юм болохоор тэгээд эрдмийн хайр болоод, ажил төрлийн хайр болоод, хамт нөхдийн хайр болоод, нутаг усцын хайр болоод, хамт ажиллаж байгаа хүмүүсүүд, дэрэгдээ байгаа хүмүүсүүдийн хайртай адилхан болоод уусаа явчихдаг юм байна гэж бодсон. Энэ одоо ярилцлагыг үзэж байгаа хүмүүс хайр гэж ямар агуу юм байдгийг бэ гэдгийг бол одоо би хүмүүсүүдэд тааруулаад хүүхэд нь үлж байгаа хөөе битүү үйлээр минийхөө босороо гэж байгаа хүмүүсэндээ харлаа л да. Тэр бол буруу ишэлтэй тэглгүй яах вэ? Тэгтээ би тэсгүүгээр ингэртэй тэврээ илгэндээ наа гэдэг байхгүй юу? Тэгэж ингэртэй тэвэрхсэн хүүхэд ямар хурдан гоё ингээд тайвшираад яаж хөлийн шалгаварцсан байсан ч өвлөхөн болоо тэг ямар гоё байдаг сан. Энэ ярилцлагыг хийхээс өмнө ийм сайхан хүүтэй ямар азтай ээж вэ гэж бодож исэн. Харин энэ ярилцлагыг хийсний дараа бол ийм сайхан ээжтэй ямар азтай хүү вэ гэж бодож байна. Баярлалаа. Номын жуулганаас эрдэм мэдлэгийн хоримтлал, үндэсний хоримтлаас их орны хөгжил, хоримтлыг зуршил болгоё. Үндэсний хоримтлалын хөтөлбөр голомт банк. Зүрхний гүнээс гарах аялхууд дуунд уярч. Зөөлөн уянгалаг игшхийсэн эрч хүчийг мэдэрч. Тансан хөрчнөөс тайвширлыг амталж. Хайрын өндөр та хөг аялгууд нэрээ. Grand Royal Regency. За хаан зодлох гэж байна тэгээд. Суврагны наадмал очиж зодлох гэж байна. Суврагны наадмал. Эрдэл мандлын хошооны нэг суврагны наадамдаг уу та. Хайрхан уулын өврийн суврагны наадам. За тэр жимал наадам шүү. Тэр бол сайхан наадам болдог юм аа. Манай хөгшөө Арслан мөнх Эрдэнэ Батбаяр гээд жилийн 10-аад хүн бас бид нар нэг тийм уртын дууны бүлхэм өвгөн шоу гэдэг нэг бүлхэн байгуулаад уртын дуу дуулж би бас эднэртээ уртын дуу зааж багшилдаг ухаантай. Хөгшөө чинь өөрхөн халуун билүү. Арслан болохоор даргангийн жаахан шарга гээд нэг дуу амлаад автсан тэгээд зугаараа ингээд дуулаад за Эрдэнэсийн унгаа явах уу. Тэгээд Эрдэнэ засгаа
Задваатай ажиллаж ирээд эх орондоо бас нэгэн үе төр төмнийхээ төлөө зүтгэснийг мэдж байгаа. Та одоо яг юун дээр ажиллаж байна? Одоо та яг ямар ажил хийж байна? За одоо л яг бүтээн байгуулалт тал руугаа барилга, орон сууц гэдэг ингээд нэг хоёр хорооллын төсөл төр ажиллаж байгаа тийм. Одоо бид энд байгаа энэ арцтай ам гэж энэ сайхан уулын аманд энэ бас нэг хаус хороолл гэж босгож байна. Яг энэ доор зэрэглээ одоо манай хүрсэн компани Батцэг зам төвчээр хамтарсан компани байгаа. Орон сууц залуучууд зориулсан орон сууц хороолл гэдэг хоёр хорооллын бүтээн байгуулалт ажил явж байна тийм. Нийтдээ 1340-од ажилчид ажиллаж байгаа. Нийтээр одоо бас 1340-од хүний ард бас тий бас ам бол тий айл өрх дандаа одоо бас бидний бодлого нөгөө л нэг тий нэг бодлого хэрэгжүүлээд монголчуудад дэмжээ. Монгол ажилчдад дэмжээ. Гаднаас ажилчтай авахгүй гэдэг утгаараа харин бидний мэдээж Японы инженер, Солонгос инженер, гадны инженерүүд байгаа. Энэ гадны инженерээс бас сурах юм ашиг байна тий. Энэ богд уулын аманд хийгдсэн бүтээн байгуулалтын дундаас яг энэ арцт вилла буюу та бүхний бүтээж байгаа бүтээн байгуулалт нь төвийн дулаантай холбосон цорын ганц ихний ам юм байлээ л дээ. Тэгэхээр энэ олон бүтээн байгуулалтууд явж хахад тэр төвийн дулаантай холбогдохгүй байсан учир нь юу юм бэ? За энэ нь бол хэцүү дээр бүх хүн нэг бүдүүн баг гэхчээр тэгэл заам битэр нийлээд хоёлоо тэгэл дайраад орсон, зориглоод орсон тий холбочийг л орсон. Тэгэл өдөөсөө бүх холболтыг хийгээл тий ингээ 3-4 км зам тавиал 20-30 мянган метр турбо татаалтай ингээл явсан тий. Яг үгүй богдоолнд 33 амд анхны дулаантай тий сайхан амьдэрчээр тий төвийн дулаантай төвийн бохирдол төвийн цэвэр устдаа сайхан амьдэрчээр ийм бүтээн байгуулалт хийгээл зориглоод орсон. Тэгтээс их маш хэцүү байдаг тий. Дайрч юм руу. За одоо тэгэл эдийн засгүнд байгаа ийм хэцүү үед одоо хоёул тэгэл дайраад орсон тий. Тэгэл мэдгүй ард нь гарна. Ард нь гарсааж ирсэн тий. Өнөөдөр хүртэл бас нэг ингээ эргээд харахтаар нэг 6 хороол босгосон юм байлээ. Тэгээ олон мянган айлыг бас залуучуудыг орон гэртээ болгосон юм байлээ тий. Тэгээ сайхан байна. Ямар ч энэ бүтээн байгуулалтын ардад орно. Бүх хүн л одоо дэмжиж байна. Яг хөө олонний хүч олонгүй далаа хичээр олон хүний хүчээр одоо ингэ сайхан ингэ дэмжлэг аваад явж байна гэдэг. Чта өндөр цас бороо холдоод орлоо. Бүтээн байгуулалт нөгөө юу л хувьтай хүн хур борооноор гэдэг таны бүтээн байгуулалт сайхан болж олон өрх одоо өргөө гэрийнхаа тооныг энэ сайхан одоо аманд зогсоох болтугай гэдгийг өрөөгөөд энэ яриагаа дуусахгүй. Энд ч одоо за баярлалаа. Бүх юм нь холдож орж байгаа шиг биш. За баярлалаа. Энэ бодлороо бас өөрөө зүг байвал бас ард хүмүүс дэмжиж явчихдаг байхаа. Одоо манай Kyokushyuzan D.Batbayar одоо хүрсэн компани болол одоо бас өөрсдөө зүг байх юм бол би тэр яаж их бол одоо энэ уусгалаараа л ингээд юм сайхан явж идэг. Өөрсдөө амын болон чанартай юм хийх хэрэгтэй. Зөв хайрыг даахын тулд өөрсдөө зөв чанартай юм хийх хэрэгтэй байна шүү дээ. Энэ цаг хугацаанд өнөөдөр тэрийг хүүхд байхдаа ямар байсан? Өнөөдөр бид яг тэр маягаар одоо тэр жимээрэл одоо 2 хүүхд гараас аталцал өнөөдөр хүртэл ингээд явж байгаа нь бол бас нөхөрлөлийн зам юм да. Одоо би ингээд одоо азтай бас сайхан ирчүүдийн дунд бас нэг үед бас нэг багт төрсөн тэл өөртөө баярлж авдیں۔ Одоо манай Улсын Их Хурлын сайд бэмцэгт байна. Манай продукт байна. Тэгээ одоо манай мэгмүсрэн зам байна. Би байна. Манай Kyokushyuzan байна. Та бид хэд ч одоо ингээд бүгдээрээ л усны доо гаргалахыг багын айцууд. Ийм л бас ийм сайхан залуучууд бас нэг үед сайхан нөхөрлөж ямар ч бас нэг 40 жилийн нөхөрлөл битэрийн дунд өнөөдөр хүртэл алгаар явж байна. Тэрхээс би бол жанжин юу гэдэг манлайлагч тэргүүл гэж хэлнэ л дээ. Одоо энэ хэдийн манай анхны 3 анхны дээр одоо тэрийн одоо бэлтгэлийг өнөөдөр бид бас дааж чадах юм байна. Хөрс. Тэгэхээр одоо энэ төвчээр одоо энэ одоо Монгол хүний одоо чадвар
энэ бүхний юмыг одоо Японы одоо бүх одоо сумо сонирхч бол ард түмэн Монгол гэдгийг анхааруулж чадсан. Хоёрт одоо мехний ихтлүүр Вазано Д.Бат гэдэг юмыг одоо суурийг үндэслээд ингээд бүр тамгалж чадсан. Тэгэхээр ч одоо энэ үн чинь баатах бол багтмаар санагдав. Энэ зөндөө хайх бол яг уу те хайж болно. Ямар ч бүрэн дээр хайж болно. Унан гэдэг бол бас урлаг. Яаж зүүн унах уу те? Гол нь унд сурах хэрэгтэй байна гэсэн те. Унд сурж иж миний дараагийн амьдрал буюу одоо зодгоо би тайлж тайлнаа бүтэн тайлаад эрүүл тайлаад цаашдаа би бас те битж болохгүй байна гэдэг л боддог гэсэн. Тэрийг бол багш бол хүлийн зөвшөөрөл гэсэн те. Тэгэл чи евцэгтэй яг тийм акшнд чи өөрөө усраа гацсан гэдэг намайг тий. Толгойгоо газар шааж унах хэрэгтэйсэн. Тэгээд чи толгой чи хагасан ч хамаагүй чи айгүй л чи ялах байсан байх магадaltaй гэл ингээ. Би бэртэхгүй ээж дараа би сайн болох хэрэгтэй юм болов гэж боддог гэснээр бэртэлгүй тэгээд нэг энэ том хүн спортыг давж гарсан юм болов гэж унах газараа ялах газар хахаас унах газар сүрэл харцсан байх хэрэгтэй болов гэж боддог юм. Зүүнхээ мэдэрч дараа ялахаа боддог гэсэн дээ. Таны энэ саяны хэлсэн энэ ухаан амьдралын тань суур ухаанд бас нөлөөлдөг болов. Хүний амьдралд янз янзын мөчлөг үе тохиодог тийм ээ. Хүн дандаа нисгээрээ дандаа улс төрчөөрөөч гэдэг юм уу? Дандаа нэгээрээ байдаг амьдрал гэж байдаггүй. Гүндэл бүх юм мэдээж энэ спорт байна уу, урлаг байна уу, амьдрал байна уу, бизнес байна уу? Бүгд яг ялгаа авахгүй бүх юм яг л адилхан л да тий. Ер нь танд Японы тэнгэр хайртай байна гэж бодсон. Энэ бол Японы хамгийн халуун улирал та. Хамгийн эд халуун бороо зүтгэж явах улирал донд огт тэр бороо орохгүй, огт тэр халуун төөнөхгүй. Монголын яг намрын сэрүүн таныг ивэж Токиогийн болоод Нагоя болоод таны сүмогийн ертөнцтэй холбоотой дор нь одоо цэцэглэж мандаж байсан тэр бүх тэнгэрүүд танд хайртай юм байна гэж бодлоо манай багийнхан үнэхээр юм. Баярлалаа нэг сайхан тий тэрс мөн агууд бол их айхтар халуун байдаг. Сайхан хүлээж явлаа. Өнөөдөр ч сайхан өдөр байна. Тийм бүр итгэмээргүй те Монголын намар шиг намрын орой шиг ийм өдрүүд. Тийм. Японы тэнгэр энэ хүнд хайртай гэж сэтгэлийн хөөрлөөр хэлээгүй юм шүү. Японы тэнгэр нь ч зон олон ч энэ хүнийг өнөөг болтол хайрлан хүндэтгсэн хэвээр. Японд мэхийн орж ирээд эргээд явхдаа ард түмнийг нь мэхийлгээд бутсан харийн хүн харин хэр олон байдаг юм бол. Их нутагтаа эргэн ирээд өөрийн ард түмнийхээ хайр хүндэтгэлд үлгийдүүлэн амьдрал хувь заяагаа авч яваа энэ эрхэм Япон Монгол хоёр тэнгэрийн дор үнэн хүү хиймэр золбоотой оршиж бүтээж бас ивээгдэж явна. Магадгүй хүмүүс бид хайр химээх нэг л тэнгэрийн дор оршдог болохоор тэр байх. Энэ бол Оошима дивжээний хувьд үнэхээр түүхтэй эрхэм дотн газрын нэг. Энэ газар амтад нарийн бовоороо ихэд алдартай. Нэгэн цагт энтхийн эзэн өвгөнбээр Оошима дивжээний Нагоя дахь ивент итгэгч нь байжээ. Жил бүрийн 7 дугаар сарын барилдаан болоход дивжээнийхэн энд байрлаж бэлтгэлээ хийж тэмцээндээ оролцдог байсан гин. Харин эзэн өвгөн бурхан болсноос хойш Оошима дивжээ энд байрлахаа болж буур сэлгэсэн юм байна. Энэ явдлаас хойш олон жил өнгөрч энтхийнхэн сүмоочдын тухай элэгсэг дурсамжтайгаар л хоцорсон.
Цагийн сайханд энд бужигнаж цалгиж явсан сумоочдоос энэ дурсгалд оронг нэг л хүн зорин ирж буян төвөөд хүндэтгэл үзүүлдэг юм байна. Аавн одоо цэргийн хүн, эх орны хүн гээд ингээд явдаг болохоор тэгэл нэг эх орн тайртай. Би зодог тайлчид яг Монгол руу явна гэж шийдчихэд дараад нь гэртээ очиод би яг зөв шийдэл гаргасан уу, буруу шийдэл гаргасан уу бодож ирсэндээ би одоо хүртэл шийдэлтэй би ер нь зөв шийдэл гаргасан гэж одоо хүртэл явж бодож явдаг тий. Монголд би бол угаасаа нэг хөдөө өссөн. Нэр хүнийг тугалж хариулна, тугч байрна гэдэг үгээд би яг хүүхэд наснда нэмээ дээр өссөн. Ховдод тугал хариулал, буян тугалын өндөр манай хүүхдэд тугал хариулал өгдөг гэсэн тий. Тэгэл ягаад чи бөмбөд Японы иргэн болоод нэг Япон хүн болоод тэнд амьдрээд суугаад чадахгүй юм шиг байна тий. Тэр нь боддог бодол мөрөддөг хүсэл энэ боддог барилж явахдаа л энэ за хурд нь их оронд очиж Монгол гэр барайл нэг сайхан хэвээсээ Монголдоо л амьдрээ. Сайхан багч өрөөд их сайхан өдөр багч нэрэн тий. Маш гоё өдөр болоо. Монгол хөгчүүд 25 жилийн өмнө анх хэдхэн одоо хөгжил очиж барилж ирсэн. Нэр гараагүй хэл битгэхгүй байх үед цөөхөн эдэ Япон хүн бол бүр одоо ингэ дэмж клуб байгуулж ингэ дэмжижсэн. Тэрний нэг нь та байсан. Тэгээд танд бас би их баярлалаа гэж албаас хэлэх ёстой. Олон хөгчүүдийнхээ өмнөөс тэний дараа ч одоо цаг хугацаа хурдан юм байна. Олон жил болж та бүр Япон улсаас Монгол улсад суугаа онц өгөөд бүрэн ирэхэд элчин сайдаар хөтлөө ажиллаа. Үнэхээр их сайхан байна те. Өнөөдөр дахиад энтэй уулздаг сайхан байна те. Өнөөдөр ингэж таарсанд би маш баярж байгаа. Ягаад гэвэл би баянг нэг одоо жишээ одоо карт хатгараад явдаг. Тэгээд өнөөдөр Kyokushyuzan D.Batbayarтай ингэж уулзсан гэж бодохгүй байсан. Тэгтээ би өнөөдөр танд үзүүлье. За. Энэ бол одоо бараг 20 жилийн өмнө анх энэ Монгол смоо бохиг одоо дэмжих клубыг зохион байгуулсан үе анх гаргасан одоо карт. Тэгээд одоо 3-4 жилийн өмнө би Kyokushyuzan өнөөдөр ингэж уулзсан гэж бодоагүй. Та ингэ байн өөрөө төрөчөндөө аваад явж байгаа. Санамсаргүй харин айгу баярт одоо гэрт биднийгээ дэмжиж явж байгаас баярлж байна. Оо за. Номер 1 гэж штэ. 001 гэж штэ. Анхны карт нь штэ. Энэ тэр клубыг зохион байгуулахад би Монголтой холбоотой хүмүүс нийт 500 гаруй хүмүүст гишүүнээр эслэт одоо хамтран одоо та нарыг дэмжиж байсан. Түүнийг одоо яг өчигдөр шиг би боддог одоо хоригадо гэнde хурдан өнгөрлөө. Таны дараа бас олон Монголын залуус Японд очоод өнөөдөр Японы сүмо бүх одоо Монгол чод эзэлсэн штэ. Нэмдээ түүнийг харж байхад одоо миний сэтгэл өндөр байна.
Тийм учраас таныг бас би үнэндээ хүндлэж явдаг юм аа. Баярлалаа. Өө би сайхан өдөр үнэхээр сайхан гэж одоо үлэн аваа явж. Би өнөөдөр ингээд уулсан гэж боддог байгаа. Үнэхээр Япон хүн бол ингээд үнэхээр одоо л дэмжиж явж байгаа. Хүний нутагт намар болоход хүүгээ зөвлөсөн нутгаа санах юм гэж. Энэ сайхан дууг та хантайгаа учрахаас өмнө дуулсан байдгийм үү? Аль эсвэл хантайгаа учирч таарад дуулсан байдгийм үү? Энэ сэрүүн намар гэж сайхан дуу. Миний одоо хамгийн анхны цомогт маань багтаж орсон дуу маань эдгийн. Тэгээд би тухайн үед хүүхэд ч байж, залуу ч байж тэгээд нэг юм хөнköön сэтгэлээр дуулаад орхигдсон байсан. Тэгээд сая яг энэ онд 17 он гараад энэ дууга шинчилж их гоё хөгжмийн найруулгын гэсэн шинчилж дуулсан юм байна. Тэгээд одоо л яг энэ дууныхаа утга учирыг бүрэн ойлгодог болж байна. Тэр тусмаа одоо хүний нутагт маш олон жилийг эх орныхоо нэрийг үүрээд ингээд амжилт гаргаад ирсэн одоо ийм сайхан хантай болсныхоо дараа энэ дууныхаа утга учирыг бүр илүүд сайн ойлголоо. Таны хоёр ижил нэртэй ижил овогтой билээ. Хоёулаа жээж авсан дуулсан тий. Та Кёкүшюзан Батбаярын гэргий болно гэдгээ төсөөлөөчгүй явж байхдаа нэг сайхан бүхэл хүнтэй гэрлэх юмсан гэж боддог байсан гэж. 99 онд би нэг өдрийн сонд ярилцлага өгөхдөө миний буурлаа бүх харилцдаг их сайхан том биетэй, тийм бордуу арьстай, сайхан дуулдаг нэг Яг 25 жилийн өмнө иржсэн яг тэр амтар хийрээ л. Яг тэр амт. Ингээд хүүхд тавчин ийм гоё 25 жилийн Монгол иж үзээгүй. Ирээд нагвад энэ хагон дотор жимас хүүтэн өслөг байхгүй. Тэгээд бэлтгэхийн дараа ингээд нэг итгэж нэг л гоё ямар ч гоё амттай маш хитэн багш цагнаа бовт идээд хийдимээ дагаад мах орж муудаа ногоогойд хэлбэлж тайна бид чинь амтолох энэ идэл. Их эцгийнхээ захиасыг санаж яв. Ирээдүйдээ итгэж сур. Эрдэм номондоо хүчээд ажил. Өөрийгөө хайрлаж ямар нэгэн юмнаас болгоомжил. Ямар нэгэн юмд бүү бард. Маш аяархан ярьж байв. Үгээдсэн гэж бодож яв. 그래서 얼굴 호환학들 미즈 тэр бүх юм бүтцсэн. Аваад явна гэдэг. За. Арлын орн надад дотроо хамаагүй устасанд орж болохгүй. Жалд мэдхэн барилддаг юм байна. Монгол өхөө шал өөр юм байна. Хичээж үзээрээд. Нэг сайхан өдөр тэр сумогийн хүүхдүүдэд бүртгэж аав.
75 кг-аас дээш жинтэй. Метр 75-аас дээш өндөртэй. 16 хүртэлх насны хүүхдүүд бүртгэж авна гэсэн зар явсан. Тэгсэн би бүр хичнээн баярлаг. Тэр ер нь ээжийн совин байсан билүү би хүүгээ дандаа бүх болно гэж боддог байсан болохоор аамч бүх хүн байсан болохоор бүх болчихсон гэж хүүгээ хүсэж байсан болохоор бүх болно гэж барыг ойлгоогүй л дээ тухайд сумогийн сургууль гэсэн болохоор сургууль сайн суралцаад ирэх юм байх гэж боддог байгаа байхгүй. Чод мөрлөө явжээ гэж энэ бяцхан дэвтрэл өчгөн вэжээ гэж бодогдсон. Тэгээд энэ сайхан тайзан дээр, энэ сайхан өндөр дээр танд ижийн танд бас энэ сайхан захиаг таны энэ сайхан өргөн түүхтэй хамт эргэн сануулж гардуулъя гэж хүссэн юм аа. За баярлалаа. Энэ 25 жил эргээд бодоход танд магадгүй зүүрлвэл та юу гэж хэлмээр санагдаж байна? Нэг л мэтгэл 25 жил. Тэг ямар хорд юм бэ гэж бодож байна. Яг энэ сая ингэж харахад энэ жижигхэн дэвтэр мөртлөөс их захиас байгаа. Та 25 жилийн өмнө сүмогийн шалгалтанд тэнцээд явахдаа сүмогийн анх дэгч болно ч гэдэг юм уу? Ямар замыг мөрлж шадлан тавьж байгаа та өөрөө ч төсөөлөг байх л та. Өнөөдөр бас ингээл олон сайхан аавын хүүхдүүдэнд ажиллаж амьдарч тэр их гүрний одоо энэ үндэсний том спортыг эзэгнийхэн сууж байгаа те. Тэгээд өнөөдөр хэдийгээр Монгол их орондоо ирсэн ч гэсэн ингээд хараа сууж хөтлөх бахархдаг, баярлдаг, хайр хүрдэг, хайрладаг те. Бүгд л миний замаар бүгдээрээ л ингээл сайхан барилдаж байна. Өнөөдөр ингээд энэ том уран бүтээлийг ингээд хараад ингээд сууж хат бол бас хөдөлмөр гаргаж иж эргээд би өөрөө буцаад баг барилдчмаар санагтал ингээд надад харуулж байгаа юм. Санууж энд бас баярлалаа гэж та бүхэнд баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа.